Бүгдд нь энэ өдрийн мэнд. Энэ удаагийн бичлэгээрээ бид 2026 онд гарсан зүрх зүсэм төгшүүртэй нэгэн триллер кино болох Pretty Lethal-ийн үйл явдлыг хүргэх болно. Киноны эхлэлд хэсэг балетын бүжигчин охид багш Торнагийнхаа хатуу хараан дор бэлтгэлээ хийж байгаагаар гарна. Бүжигчдийн бүрэлдэхүүнд Princess Grace, Zoe болон түүний сонсголын бэрхшээлтэй дүү Chloe мөн тэдний гоцлол бүжигчин болох Bones нар багтдаг. Тэд маргааш нь Будапешт руу маш чухал тэмцээнд оролцохоор явах гэж байгаа тул Торна багш тэднийг яг л өөхөх сэххээ үзэж байгаа мэт тултлан шахаж бэлтгэл хийлгэнэ. Бэлтгэлийн үеэр Princess болон Bones хоёрын хооронд маш том асуудал байгаа нь игт анзаарагдах бөгөөд Princess яг л эрх дураараа жааз шиг ашиглаж Bones-ыг байнга үдэж хоргооно. Эцэст нь төвчээр нь тасарсан Bones түүний хамар дундуур нь хүчтэй дисээд авдаг. Үүний дараа Торна багш Bones дээр ирж Princess-ийн ээж нь тэдний Будапешт руу явах аяллыг ивент дээж байгаа учраас түүнийг ингэж цохиж болохгүй байсан юм хэмээн зэмлэнэ. Багш нь энэхүү тэмцээн түүний амьдралыг бүхэлд нь өөрчлөх боломжтойг сануулсан ч Bones өөрийгөө балетийн ертөнцид огт тохирох хүн биш хэмээн зөрүүдэлдэг. Маргааш нь баг Унгар улсад хүл тавьж зорьсон газраа хүрэхийн тулд нэгэн хуучин автобусанд сууна. Гэвч удалгүй автобус нь өтгөн ойн дунд эвдэрч тэд хээр гацчихав. Санаан зовсон Торна багш арга хэмжээг зохион байгуулагчид руу залгаж онгоцны нислэг хойшилсан, нисэг онгоцны буудлын дээр бүх ачаа тээшээ алдсан. Одоо бүр автобус нь хүртэл эвдэрчихлээ гэдгийг тайлбарсана. Гэвч зохион байгуулагчид тэднийг маргааш өглөө гэхэд цагтаа ирэхгүй бол өөр багаар солино гэдгээ хатуухан мэдэгддэг. Өөр ямар ч аргагүй болсон Торна багш охтыг хөтлөн явган алхаж оройтхоос нь өмнө ямар нэгэн унаа тааралдах болов хэмээн найзаар цааш хөдлөнө. Тэд ойн дундуур алхсаар байсан ч удалгүй бороо орж эхлэн нөхцөл байдлыг уламалд ордуулна. Аз босоход тэд Terramok Inn гэх дэм буудлын хаяг олж харснаар багч болов итгэл төрж тийшээ очиж тусламж гуйхаар шийднэ. Гэвч тэд ойн гүн рүү орох тусам утасны сүлжээ улам бүр суларсаар эцэст нь тэд гадаад ертөнцөөс бүрэн таслагдсанаа ойлгодог. Тэд дэм буудалд ирэх үед Осип гэх нэгэн эр өгтөн авч туслахад бэлэн байгаагаа хэлнэ. Осип тэднийг дотогш дагуулan ороход үйлчлүүлэгчдээр дүүрсэн хүл хөдөлгөөн ихтэй өөшийн газар өгтөж охид ихэд гайхширна. Энэ үед Bones-ийн анхаарлыг ханан дээр үлгөөтэй байх нэгэн балетчны зураг татдаг. Осип тэрхүү зургийг өөрийнх нь босс болохыг, мөн тэрээр осолд орж карьераа өндөрлүүлэх хүртхээ цагтаа домогт бүжигчин байсныг охидод хуучилна. Яг энэ үед Сона гэх ажилтан тэднийг нойтон хувцас солихыг хүсэх бөгөөд охидод өөрсдийнх нь балетийн өмсөглөөс өөр хуурай хувцас байсангүй. Сона тэдэнд хоол унд өгч байхтай зэрэгцэн дэм буудлын эзэн Девора гарч ирж тэдэнтэй мэндчилнэ. Zoe маш их догтлонгоор тэднийг Будапешт руу олон улсын балетын тэмцээнд оролцохоор явж байгаа бөгөөд зөвхөн дэлхийн шилдэг бүжигчид л өрөвддөг маш том арга хэмжээ болохыг тайлбарлана. Девора үүнийг мэдэж байгаагаа өөрөө ч бас бүжигчин байснаа дурдаад тэднийг хүргэж өгөх жижиг оврын автобус дуудаж өгөхөө амладаг. Гэтэл гинт Паша гэх ир өөрийн хоёр гар хөл болох Влад Феди нарын хамт орж ирнэ. Нэгэн ажигтнаас мөнгөөр дүүрэн дугтуйг авч байгаа харагдана. Энэ үед Chloe бие засах газар ормоор байгаагаа хэлж Торна багш түүний дагуулan хоёр давхар руу гарна. Тэр хооронд доод давхар төгөлдөр хуурж маш сайхан аялахуу тоглож эхлэхэд охид тайзан дээр гарч бүжгийн бэлтгэлээ хийж эхэлдэг. Харин угаалгын өрөөнд Chloe-гийн сонсголын аппарат ажиллахгүй байгааг тэрээр анзаарч ихэд бухимдана. Гадаа нь хүлээж байсан Торна багш хаа нэгтэйгээс хачирхалтай дуу чимээ гарахыг сонсоод юу болж байгааг шалгахаар шийдэв. Тэрээр нэгэн өрөөний хаалгаар шагаатал Девора болон түүний хоёр хүү хэн нэгнийг харгисаар тамлан зовоож хөлийг нь улайссан эндүүгээр түлж байхыг хараад нүд нь орой дээрээ гарах шахам айдас давтдаг. Үүнийг харсан Торна багш сандран охидод мэдэгдэхээр яаран гүөх боловч гинт Пашатай нүр тулах бөгөөд тэрээр багшийг өдөж хоргоож эхэлнэ. Аргаа барсан багш Пашагийн эмзэг гадар руу нь хүчтэй өшөглөөд буноона. Гэтэл гинт тэрээр танхим руу гүйн орж ирээд "Охтоо, хурдан хувцас хунраа ав. Бид яг одоо эндээс явах хэрэгтэй байна" хэмээн орхидог. Паша багшийн толгой руу шууд буудаж газар дээр нь хөнөөх бөгөөд үүнийг харсан бүжигчин охид юу ч хийж чадалгүй айдас давтан хүшиж зогсоно. Удалгүй Девора гарч ирж охидыг тайвшруулан бүх зүйл зүгээр болно гэж итгүүлнэ.
Принцесс түүнээс цагдаа дуудахыг гуйхад Девора зөвшөөрч залуустай охтыг аюулгүй өрөө рүү аваачхал бушаадаг. Гэвч Боунс энэ эмэгтэйг ямар аюултай хүн болохыг хэдийнэ гадарсан байх ба тэрээр барилгаас зүхтахыг оролдох бөгөөд Деворагийн том хүү Сейбер түүний араас хөөнө. Харамсалтай нь тэр гадаа байсан өөр нэг залууд цохиулан ухаан алддаг. Энэ үед дэм бодолд Осип үлдсэн охтыг нөгөөх аюулгүй өрөө рүүгээ дагуулan орох боловч тэр нь үнэндээ хүйтэн харанхуй зойрын давхар байв. Харин энэ хооронд Хлои угаалгын өрөөнөөс гарч ирэх бөгөөд эргэн тойронд нь юу болоод өнгөрснийг огтхон ч адарлаагүй байдаг. Тэр Деворагийн баг хүү Артемтай таарч тэд бие биетэйгээ сэтгэнэж эхэлнэ. Артем түүнийг дүлий гэдгийг мэдэгч үзэсгэлэнг нь магтан сайшааж, Хлоич бас түүнийг царайлаг хэмээн магтана. Яг энэ үед Осип, Принцесс, Грейс, Зои гурвыг зойронд оруулж цагдаа нар удахгүй ирнэ гэж тайвшруулангаа Грейсийн сандарлыг дарахын тулд түүнд нэг ширхэг чихэр өгнө. Харин Девора байдлыг ярилцахаар Пашааг өрөөндөө дуудах бөгөөд яг энэ үед Сейбер ухаан ардсан Боунсыг үүрэн орж ирдэг. Девора 6 Америк иргэн сургахгүй алга болсон хэрэг хизээж чимээгүй өнгөрөхгүйг сануулan Пашааг болчимгүй үйлдэл гаргасанд нь зэмлэнэ. Тэрээр үн тохирвол Пашааг хамгаалж чадна гэдгээ хэлээд өөрийнх нь урилгаас удаа дараа татгалзаж байсан түүний эцэг Лотартай уулзахыг хүсэж байгаагаа мэдэгддэг. Гэвч Паша аав нь түүншир дорд хүмүүстэй уулздаггүйг хэлээд хэрэв Девора түүний эсрэг зогсвол аав нь түүнийг нүд цавжилгүй хөнөөх болно гэж бардамнав. Иймд Девора Пашаад багшийг буудаж буй хяналтын камерын бичлэгийг үзүүлж өөрийнх нь эцэг Лотараас авсан үрийг олон жилийн турш төлж байгаагаа дэлгэдэг. Тэрээр өнөөдрөөр энэ үрийг дуусгар болгож байгаагаа зарлаад хэрэв Лотар мөнгөө авахыг хүсвэл өөрийн биеэр энд ирэх ёстой гэж шаардна. Мөн түрүүн авсан дугтуутай мөнгийг нь нэхэд Паша дурамчхан буцааж өгдөг. Буцаад зойрны давхарт ирэхэд соноо октоос энэ дэм буудалд ирснийг нь хэн нэгэн мэдэх эсхийг асуухад Боунс гэр бүлийнхэн болон балетын компанийн гээд бүгд мэдэж байгаа гэж худлаа хэлнэ. Гэвч өнөөх өгсөн чихрээс нь болж мансуурч эхэлсэн Грейс тэднийг энд байгааг хэн ч мэдэхгүй гэдгийг малтчихдаг. Удалгүй соноо энэ мэдээллийг Девора дамжуулснаар охтын хаана байгааг хэн ч мэдэхгүй гэдэгт тэрээр тайвширна. Энэ үед Девора нэгэн өрөөнд Артем Хлои хоёрыг үнсэлцэж байхыг олж харахч Артем ээждээ энэ охин сонсож бас ярьж чаддаггүй гэдгийг хэлнэ. Ингээд Девора охиныг тэндээс дагуулсан гардаг. Зойронд Боунс өөрийгөө хүлээснээс мулталж чадах бөгөөд мансуурсан хിവэр байгаа Грейс рүү очиж тусална. Боунс Грейсийг бөөлжүүлэх гэж оролдож байтал Осип охтын балетын цүнхнүүдийг авчран нэгэн өрөөнд нурхаар буцаж ирдэг. Боунс түүний ирж буй чимээг сонсмогцоо хурдан хэвтэж ухаан алдсан дүр хэсэг. Осип Грейс рүү дөхөж түүнийг яг л хун шиг харагдаж байна гэд өөрийгөө шувуунд дуртай нэгэн байсныг хэлнэ. Тэр улам ойртоход Боунс сэмхэн очоод түүний нүдийг гэмтээж тэдний хооронд ширүүн тулаан болж Осип Боунсыг хүчээр давмгайлж шалан дээр савж унгаана. Түүгээрч зогсохгүй Осип түүний хөлийг хугасахыг оролдоход Грейс түүн рүү жад шидэх боловч байгаа онсонгүй. Гэхдээ энэ симхийгээр Боунс хурдан босож балетчны гайхалтай хурд уян хатан хөдөлгөөнөөрөө Осипыг хүчтэй өвшиглэнэ. Осип хойшоо саван унахдаа хурц үзүүртэй шонд зоогдон амьсгал хураадаг. Үүний дараа Девора руу шигчих бөгөөд тэрээр 5 балетчны олон жилийн нүр их хөдөлмөр зүтгэл нь ингээд талаар боллоо хэмээн урьдчилан эмгэнэл илэрхийлж байгаа нь харагдана. Тэрээр Паша болон түүний залуусыг тасартлаас огтхыг баталгаажуулахын тулд Артемор дүүрэн хундагтай архинууд явуулна. Зойронд Боунс найзуудыгаа зүхтахыг шаардахч Принцесс түүнд уурлаж цагдаа нарыг хүлээхийн оронд Осипыг хөнөөлөө хэмээн буруутгана. Гэвч Боунс хинч цагдаа дуудаагүй сануулж тэд одоо зөвхөн өөрсдөө л найдах үлдсэн гэдгийг хатуухан ойлгуулдаг. Хэсэг хугацааны дараа дэм буудалд Деворагийн танил болох нэгэн нэмж ирнэ. Девора түүнд Торна багшийн цогцыг харуулах бөгөөд тэрхүү эмч хэн болохыг нь таниулахгүй тулд багш болон бусад балетчин охтын шүд, хумс, нүдийг нь ухаж авах аимшигт төлөвлөгөө гаргадаг байна. Энэ үед Паша эцгийнхээ нүдэнд арчаагүй харагдахыг хүсээгүй тул балетчин охтыг бүгдийг нь хөнөөхийг залуустаа тушаав. Харин охид зойрноос маш болгоомжтойгоор гарч ирэхч хэн нэгний хөлийн чимээ сонсогдмогц нэгэн өрөөнд амжиж нөөгдөнө.
Гэтэл тэдгээр хүмүүс нь охтыг хөнөөхөөр ирсэн Пашагийн гар хүл болох Влад, Феди хоёр байх бөгөөд тэд шал согтуу байлаа. Нуугдсан газраасаа охид тэднийг ажиглах зуур Боунс найзуудтай хандан. Бид өвчтэй, бэртэгтэй байхдаа ч бүр хөлийнхөө хурууг цус шүүртэл бэлтгэл хийсээр ирсэн хүчирхэг балетчид. Энэ хоёр эрийг бол төвгүүхэн ялж чадна хэмээн зоригжуулна. Энэ үед Феди зойрноос Осипийн цогцыг олж харахтай зэрэгцэн охид нуугдаж байсан өрөөнөөсөө өөрсдийнхөө балетийн цүнхнүүдийг олдог. Тэд цүнхнээсээ хайж цаас зүсэгч гэх мэт зэвсэг болчмоор зүйлсийг яаран шүүрч авах боловч санамсаргүй чимээ гаргаснаас болж өнөөх хоёрт баригдах нь тэр. Хоёр эр хаалгыг эвдэн орохыг оролдох үед охид хаалгаа хамаг хүчээрээ даран зогсох бөгөөд энэ симхийгээр Боунс хайчаар Федигийн хамар руу нь хүчтэй дүрээд авна. Гэсэн ч нөгөө хоёр хаалгыг хүчээр эвдэн орж ирснээр тэдний дунд өөхөх сэххээ үтсэн ширүүн тулаан эхэлж хоёус тал хоёулаа нилээдгүй бэртэж гэмтдэг. Энэхүү үүмэнийг ашиглан принцесс зүхтахыг оролдсон ч хаалга түгжээтэй байсан тул Влад руу шууд дайрна. Тэр Владын шат руу хүчтэй өшөглөн унгаах бөгөөд тэнд Влад Боунстэй тулалдаж эхэлдэг. Влад Боунсыг хуталхыг оролдох үед тэрээр балетийн гутлаараа хааж амжих бөгөөд хутганы эр гутхинд нь зоогдон гацна. Нөгөө талд Феди Зоийг хөнөөхөөр завдаж байтал Грейс түүнийг газарт хүчтэй дарж унгаад хайр найргүй дүрж орхино. Яг энэ мөчөд Боунс балетчны уран гоёмсог хөдөлгөөнөөр эргэлдэн бутландаа зоогдсон хутгаар Владын хоолойг хэрчиж орхидог. Үүнийг харсан бусад охид ч санаа авч гутхиндаа хутганы эр зоон зэвсэг болгон ашиглахаар бэлтгэцгээв. Охид эцэст нь зойрноос гарах бөгөөд Зои зүхтахаасаа өмнө дүү Клоигоо заавал аврах ёстой гэж зүтгэнэ. Харин принцесс эхлээд тусламж дуудаад дараа нь дүүрөө нь буцаж ирээ гэсэн санал гаргаснаар тэдний дунд маргаан дэгддэг. Хинч принцессийн талд ороогүй тул тэрээр эцэст нь багаасаа салж өөрийнхөөрөө гарах гарц хайхаар шийднэ. Үлдсэн 3 угаалгын өрөө рүү явах боловч тэнд Клои биш Сона байж байр. Боунс түүнийг хутгаар сүрдүүлэн Клоиг хаан байгааг асуухад Сона түүнийг танхимд амарч байгааг хэлнэ. Харин Девора зойронд бууж ирэхдээ Пашагийн хүмүүсийн өхлүүд хэвтэж байгааг олж хардаг. Энэ хооронд барилга дотор нуугцаар явсан принцесс нэгэн өрөөтэй таарах ба дотор нь өнөөх эмч Торна багшийн хумсыг сухлан авч байлаа. Аз болоход принцесс түүнд мэдэгдэхүй сэмхэн зүхтаж чадна. Гэвч удалгүй тэр Себертэй нүүр тулах бөгөөд сэрэлэнт нь дэм буудлын Wi-Fi маш муу байгаад уурлаж байгаа мэт дүр эсгэв. Принцесс түүнийг интернетээ янзлахыг шаардаад өөрийгөө зойр руу буцаж дуртай нэвтрүүлгээ үзэх гэж байгаагаа хэлэхэд гинэн Себерч түүнд үнэмшин явуулчихна тэр. Дүрс Клои руу шилжих бөгөөд тэрээр Деворагийн өрөөнд тухлан кино үзэж байлаа. Удалгүй охид түүнийг олж ирэхэд цус нүчтэйгөө холигдсон охтыг хараад Клои мэл гайхаж хоцорно. Тэр өрөө дүүрэн балетийн гутал өмсгөл байх бөгөөд Боунс ширээнд ороос нуусан Финтопу олдог. Клои нэгэн хүүгүүнийг хүлээж байгаагаа хэлээд явахыг хүсэхгүй байсан тул Зои түүнийг хүчээр мөрөн дээрээ өргөөд гарна. Гэвч тэд Деворагийн ирж явааг анзаарч галтгооны өрөөнд хурдан нуугдцгаана. Тэнд тэд айж чичирсэн нулимс туслуулан зогсох принцесстэй таарна. Принцесс тэдэнд Торна багшийн цогцыг хэрхэн зэрэмдэглэж байгааг хэлж өгөх бөгөөд юу болоод байгааг огтхон ч ойлгоогүй Клоид Зои эцэст нь бүх үннийг тайлбарлаж өгдөг. Үндсэн танхимд Девора уушийн газрын үйлчлүүлэгчдэд балетчин охтыг олж байхыг уриалах бөгөөд бүгд тал тал тийш тархан хайж эхэлнэ. Паша өөрийнх нь хүмүүс хэдийнэ учлыг нь олчихсон тул ийм зүйл хийх шаардлагагүй гэх боловч Девора түүний хүмүүс өгсөн болохыг дуулгана. Девора эцэг нь эндээс хідэн бээрийн хол байгаа. Харин гар хөлүүд нь бүгд өгсөн учраас Паша одоо цор ганцаараа үлдсэнийг нь сануулж сүрдүүлнэ. Алд огоонд охид эцэст нь суурин утас олж принцесс цагдаа дуудахаар залгаж эхэлдэг. Энэ үед Паша эцэгтэйгээ холбогдож удалгүй Деворад аав нь ирж байгааг болон түүн рүү маш их ууртай байгааг уламжилна. Гэвч Девора огтхон ч айсан шинжгүй.
Тийм бол зочноо угтах бэлтгэлээ хангах хэрэгтэй юм байна хэмээн ёчтойгоор хариулна. Тэгээ тэрээр хид хідэн тесрэх бөмбөгтөө хуучин хайрцгийг нээж тэдгээрийг нэг нэгээр нь идэвхжүүлж эхэлдэг. Энэ хооронд хид хідэн ирчүүд барилаа дотор охтыг хайсаар байх бөгөөд Артем угаалгын өрөөнд хүлээдэй байх сонааг олдог. Харин Зои дүүгийнхээ гутланд хутганы ир зоож өгөөд хэрвээ хэн нэгэн чамд халтхыг оролдвол шууд л хоёр хөл тундуур нь хүчтэй өшөглөөрэй хэмээн зааж өгнө. Хэдхэн хормын дараа Сейбер гал тогоонд орж ирэхэд охид тэр дайруу болдож амжлаа. Принцесс эцэст нь оператортой холбогдож чадах ба тэднээс Термок ин рүү туламж илгээхийг хүсэгч Сейбер түүнийг олж хармагцаа утасны утсыг тас татаж орхино. Принцесс утлан дах утгаараа түүнийг дүүрж Бонс ард талаас нь хайруулын тавгаар хүчтэй дэгсэж улмаар принцесс түүний гар руу нь буудснаар охид арайхийн гал тогооноос гарч чадна. Цааш явахдаа охид тааралцсан бүхнээ зэвсэг болгон шүүрч авах боловч азгүйдэж яг үндсэн танхим руу яваад орчихдог. Тэд удалгүй маш олон эрчүүдээр бүслэгдэж зүхтах ямар ч гарцгүй болсноо ойлгоно. Өөр аргагүй байдалд орсон Боунс найзууддаа балетын уран хөдөлгөөнүүд болон арт байгаа бүхий л зэвсгээ ашиглан эцсээ хүртэл тулалдахыг уриална. Охид хүчээ нэгтлэн яг л гоёмсог балет бүжиглэж байгаа мэт гайхалтай уран бас хурдан хөдөлгөөнөөр залуусыг нэг нэгээр нь хяруулж эхэлдэг. Маш богино хугацаанд тэд олон тооны залуусыг устгах чадна. Энэ үед Артем Зоиг хүчээр дарж байхыг Клои олж хараад маш их уурлана. Тэрээр эгчийгээ аварч чадах боловч Артемийг хөнөөж зүрхлэлгүй түүнийг явуулчихдаг. Нэгэн буутай ир гарч ирэн огт руу буудаж эхлэх бөгөөд тэд уушийн газрын техникийн ард орж амжиж нуугдана. Тэндээ тэд гарын доорх материал ашиглан шатдаг шингэн буюу молотов коктейл хийж өнөөх буутай ирлүү шийдснээр тэр болон өөр хид хідэн залуус галд шатаж эхэлдэг. Өөр нэг газарт Девора барилгын өнцөг булан бүрд тесрэх бөмбөгүүдэд байрлуулсаар л байв. Энэ хооронд балетчид онгорхой цонх олж хараад цухтахаар ярангуйна. Гэвч энэ үед Сейбер принцессийг барьж авч амждаг. Үүнийг далиндуулан соноо буудахыг оролдогч принцесс бултаж амжснаар сум Сейберт тусаж тэр газар дээрээ амьсгал хураана. Соноо дахин буудахыг завдтал Боунс бөөг нь булаан авч түүнийг цохиж унгаагаад цааш бусад залуус руу буудаж эхэлнэ. Тэрээр принцесс бусад охидтой хамт зүхтахыг анхааруулад үлдсэнийг нь өөрөө аргална гэдгээ хэлдэг. Хэдхэн хормын дараа Девора гарч ирэхэд Боунс түүн рүү буудахыг оролдох боловч сум нь аль хэдийнэ дууссан байлаа. Уурлаж бухимдсан Боунс түүн рүү дайрахч Девора хиймэл хөлөөрөө өөрийгөө хамгаалж чаддаг. Яг энэ мөчид Паша нуугдж байсан газраасаа гарч ирэх бөгөөд Девора түүнд хөлийг нь тайрсан хүн бол түүний эцэг гэдгийг хэлж өгнө. Үүнийг сонссон Паша гүн цочролд орох бөгөөд Девора түүний хөл рүү нь буудчихад Боунсыг тэндээс авч одно. Нөгөө талд үлдсэн балетчид барилгаас амжилттай зүхтаж чадсан ч тэд хэтэрхий их туйлдсан байв. Тиймээс принцесс тэднийг нуугдж байхыг хүсээд Боунсыг аврахаар ганцаараа буцаж ордог. Энэ хооронд Девора өөрийн өрөөндөө Боунсыг хүлж орхиод маш тайвнаар нүрээ будангаа өөрийн амьдралын түүхийг хүүрнэ. Тэрээр нэгэн цагт маш чадварлаг балетчин байсан бөгөөд эцэг нь Лотароос мөнгө зээсэн байж. Эсэх нь хамгийн муугаар бодоход Лотар түүнийг хөнөөх байх гэж бодсон ч тэр новш хамаагүй илүү харгас байсан бөгөөд шийтгэл болгож Деворагийн хөлийг тайрсан гэдгийг дэлгэнэ. Боунс шилэн савнд хадгалсан тайрсан хөлийг олж харах бөгөөд Девора олон жилийн турш Пашааг өөртөө ойр байлгасан шалтгаан нь нэг л өдөр түүний эцэгт хүрэх зам болно гэж тооцоолсонтой нь холбоотой тайлбарлана. Ингээд тэр балетын даашин заа өмсөх бөгөөд яг энэ үед Лотар маш олон хүмүүсийн хамтаар дэм буудлыг чиглэн давхиж яваа нь харагдана. Боунс хүлээснээсээ мултрахаар тэмцэлдэж байтал өнөөх аж юмж орж ирж түүний хөлийн хурууны хумсыг сугалж эхлэх нь тэр. Боунс өвдсөндөө орилж хашгирахч балетчин хүний хумс үргэлжил унаж хуурч байдаг. Гэсэн ч бид инээмсэглээд л бүжиглсээр байдаг юм хэмээн зоригтойгоор хэлдэг. Үүнийг сонсоод дургуун хүрсэн эмч түүнийг цохиж ухаан алдуулна. Хэдхэн хормын дараа Лотар барилгын гадаа ирж Паша руу залгах боловч Девора уцыг нь авч хүүгээ амьдаар нь хармаар байвал Патуш орж ирэхийг шаарддаг. Тэр үед эмч Боунсийн хөлийг хөрөөдхөөр завдаж байсан ч хэн нэгэн түүнийг нумаар харах бөгөөд энэ нь принцесс байлаа.
Тэр Боунсыг соллох үед Паша тэдэн рүү дөхөж ирэхэд принцесс түүнийг ч бас дэлсээд авна. Гадаа Лотар болон түүний залуус бүрэн зэгсэлэн барилга руу орох бөгөөд үүнийг харсан үлдсэн балетчид найзууддаа анхааруулахаар буцаж орохоо шийднэ. Тэд удалгүй принцесс болон Боунс нартай нийлэх бөгөөд охид одоо Пашааг барьцаанд авсан байв. Гинт эргэн тойрон хав харанхуй болж ганган дайшинзаа өмсөж тесэлгээний удирдлага гартаа атгсан Девора гарч ирдэг. Тэр огт руу буу тулах нь Пашааг үххийг шаардахад Боунс түүнээс бид ч бас чамшир балетчид шүү дээ хэмээн тэднийг бүү гэмтээгэж гэж өгөөнө. Охид Пашааг түүнд үхэхдээ зэрэгцэн Лотар болон түүний хүмүүс дайран орж ирээд хайр найргүй буудаж эхэлдэг. Деворагийн бууны хараанд байсан Паша ааваасаа буудтаа зогсоохыг гуйх бөгөөд Лотар залуустаа галаа зогсоохыг тушаана. Энэ үед Девора охидод энэ бол тэдний амьд гарах цор ганц боломж гэдгийг хэлээд хурдан зүхтахыг шаарддаг. Охид тэндээс ухсхийн зүхтах ба харин Девора хиймэл хөлөөж ширсээр Лотрыг чиглэн алхаж өөрийнх нь мөрөөдлийг хэрхэн устгасантай нь нүүр тулна. Өгнийг юу ч хийж амжаагүй байхад тэрээр удирдлагаа дарснаар барилга бүхэлдээ дэлбэрч галд автан дотор байсан бүх хүмүүс үнс норон болдог. Аз болоход балетчин охид энэхүү аимшигт дэлбэрэхтээс эсэн мэнд гарч чадах бөгөөд хар дарсан зүүд мэт энэ бүхнээс эцэст нь нэг юм сална. Тэд хэдэн мотоцикл олж хараад түүнийгээ унан Будапешт руу хүчцөөхөөр шийддэг. Ингээд киноны төгсгөлд балетчин охид цуснд хотголдож хөхөрч няцарсан ч гэлээ тэмцээний тайзнаа гарч тайхамшигтай үзүүлбэр үзүүлж байгаагаар кино маань дуусдаг. За дуустал нь үзсэнд баярлалаа.